Улсын хурлын чуулганы өнөөдрийн нэгдсэн хурлдаа 10 цагт 56.6% эрсдэлтэйгээр эхэлсэн. Нэгдсэн хурлаанаар эхлээд соёлын өвийг хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон уг хуулийг дагалдан зарим хуулийг хүчингүй болгосонд тооцох, зарим хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хэлцэх хэсэх асуудлыг үргэлжлүүлэн хэлэлцлээ. Энэ асуудлыг чуулганы өнгөрсөн 7 хоногийн баасан гарагийн нэгдсэн хурлдаанаар хэлцэж эхэлсэн юм. Уг хуулийн төсөлд соёлын үеийг бүртгэх, хамгаалах, судлах, сурталчлах, сэргийн засварлах, ангилах, зэрэглэх, үнэлэх, даатгалд хамруулах харилцааг зохицуулах, соёлын үеийн талаар төрийн байгууллагын эрх үүрэг, хариуцлагыг тогтоох, хамгаалтын бүс дэглэмийг тодорхой болгох иргэдийн оролцоонд суурилсан хамгаалтын тогтолцоог бүрдүүлэх, ашигт малтмлын талбайд түүх соёлын үл хөдлөх дурсгал, цогц зүв байгаа тохиолдолд тусгай зөвшөөрлийг цуцладаг байх зохицуултыг дуусгачээ. Хилцэж буй асуудалтай холбогдуулан гишүүд асуулт асууж санал хэллээ. Энэ соёлын үе хилцэх хугацаанд гол гол түүхийнхэн дурсгал газруудыг засгийн газар дээр ярьжгаад энэ одоо улсынхаа тусгай хамгаалтанд авчвал яасан бэ гэсэн ийм одоо саналтай байна. Бид нар өнөөдөр түүхэн дурсгал газраа лиценз олохгүй гээл өнөөдөр хууль мөн л үргэлжилж байна. А гэтэл цаана ч нэг одоо төрийн ашиглах малтмлын газар дураараа лиценз өгөөд байгаа учраас бид нар төрийн тусгай хамгаалтантаа энэ түүхийн соёл дурсгалт газруудаа авчвал яасан бэ? Энэ дээр одоо ажиллаач гэсэн ийм саналтай байна. Өнөөдөр метал хайгч гэдэг юмтай тэр ч одоо хүмүүсийн гар дээр их ирдсэн юм байна. Газар сайгүй одоо ийм зүйлээр зарим нь ч одоо алтаа металаа илрүүлдэг л баг. А ихэнх тохиолдолд түүх соёлын өв рүү дураараа халдах энэ явдал бол их газар авсан байна. Хэрэгсүр ухах асуудал бол их олон жил үргэлжилж энэ бол хүмүүсийн сэтгэл санааг зовоосон асуудал болж хувирсаа. Дээр нь түүх соёлын эд дүлгийн энэ сайхан зүйлүүд хальж гарах явдал бол үлэмж гисээ. Бас хадгалалт хамгаалалтын дээр нь анхаарах зүйлүүд түүнээс дутахгүй сэтгэл зовоож байна. Байгаль соёлын өв гэж ярьдаг. Бид төвөн дээр бол байгаль соёлын өв гэдэг утга санаа байнга яваасаа. Жишээ нь динозаврын одоо энэ өвийг бол соёлын өв байж болно. Дээр нь энэ бол байгаль их. Түүхэн дурсгалт газруудыг бол одоо соёлын өв эдэж гисэн бас байгалийн маш том өв. Түүн дээр нэмж хэлэхэд энэ соёлын болон байгалийн энэ түүхэн дурсгалт өв газруудаа тусгай хамгаалтанд бошоохон л авахгүй л бол мөнгө үнэртсэн, мөнгө харсан өөр юу ч боддгүй хүмүүс бол одоо үнэхээр бяртай байгаа. Энэ дээр одоо наатхан дээр одоо соёлыг хамгаалах, байгалийн өвөө хамгаалах, түүх дурсгалыг хамгаалах тал дээр хуульчилж хамгаалтын тэр заалтуудаа дөрвөхөн оруулах ёстой. Хуулийн төслийг хилцэх нь зүйтэй гэсэн томьёолоор санал хураалгах гэд хуралдаанд орсон 43 гишүүний 38 нь буюу 88.4% нь дэмжсэн тул төслүүдийг анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлого боловсрол, соёлын шинжилх ухааны байнгын хороонд шилжүүллээ.